Лантан төхөө бас жил болгон хийдэг Ижидээ уут гэдэг аян зохион байгуулагддаг. Тэгээд Ижидээ уут аян чинь жил болгоно 600 гаруй өрх айлуудаар ордог. Тэр дундаас бас амьдралын боломж төслийн хувьд тэгээ нөгөө талаас бас тодорхой хэмжээний дэмжлэг шаардлагатай айлууд ер нь бол тодордог. Энэ жил бол нэг бидний хувьд бол судалгаагаар 30 орчим айл бол яг гарч ирсэн. Тэгээд эндээс бид нэр айлуудынхаа листийг харж аваад 3 айлыг одоо гал тогооны иж бүрэн тавилгатай болгоё гэсэн хүсэлтийг гаргасан. BNB Magic Design гээд тавилгын одоо хамт олон байна. Тавилгын үйлдвэрийн хамт олон байна. Иж бүрэн одоо гал тогооны тавилга шууд өөрсдөө угсраад одоо яг хүлээлгэж өгөхөд бэлэн болсон байж байна. Тэгээд ер нь бол яг ижидтэй уутаа энэ чинь нэг талаасаа бол яг бэлэг түгээх аян боловч нөгөө талаасаа бас яг энэ чухал айлуудад тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх буцаад эргээд ямар тусламж хэмжлэг шаардлагатай байна гэдэг дээр нь бас эргэж тойрдог чухал аян. Тэгээд жилийн турш энэ ажил маань үргэлжлээ явдаг. Тэгээд тэрний эхлэл бол одоо энэ 1 сарын төгсгөл дээр бол ингээд бэллээ олоо явж байна. ИЧТ-ийн орон гэдэг төслийг ер нь бол эртнээс мэддэг байсан. Одоо манай танилын үрээгээр ер нь нэлээд олон үйл ажиллагаанд баг зэрэгээр ер нь бол боломжоор тусалдаг байсан. Тэгээд өөрийнх нь чадах зүйлээр ингээд хэрэгтэй хүнд нь тус олё гэдгийг ер нь төлөвлөсөөр байгаад шинэ оны эхний ажил болгоод ингээд 3 айлд тавилгыг бэлгэлэх гэж байна. Манай компаниг хамгийн анхны удаа ийм үйл ажиллагаанд оролцож байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн оролцох ер нь төлөвлөгөөтэй сонирхолтой байгаа. Тэгээд бусад ер нь ижил албан байгууллагууд, жижиг дунд үйлдвэрүүд ер нь яг боломжоор ингээд бусдаа нийгмийн хариуцлагын хүрээнд их үйл ажиллагаанд бас идэвхтэй оролцохыг уриалж байна. Аж ахуйн нэгж байгууллагууд бас нийлээд хамтдаа хийнэ гэдэг бас л нэг ижид, бас л нэг чухал санаачлаг. Тэгээд ижидтэй уут аянд дандаа нэгжиж ордог бүх аж ахуйн нэгж байгууллагууд, ижидтэй бүх хамт олоннуудаа маш их баярлалаа. Тэгээд энэ аян бол цааш цаашдаа үргэлжлсээрээ нэгдэж байгаа, дэмжиж байгаа, оролцоор байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Мөнгө төгрөг байхгүй болцоон таньдаг дэлгүүрээс очиод авчираад өгчнө. Мөнгөтэй ч мөнгө тэгэл зохицуулаад өгдөг. Тийм гоё тавилга манайхыг сонгож хийжсэн та нарт маш их баярлалаа. Үнэхээр их баярлж байна. Цаашдах нь ажилд өндөр амжилт хүсье.